12 дахь жилдээ зохион байгуулагдаж буй Power Expo and Festival 12 хоббины хамгийн том наадамд бүгд наримдах хятад ард улсын CDC Drift-ийн шилдэгүүд болон Японы D1 GP шилдэг тамирчид Монгол улсын зорин ирж 2024 оны 5 дугаар сарын 10-аас 12-ны өдрүүдэд Автоданы цогцол бүртөв Powerline талбаар Монгол баг тамирчидтай өрсөлдөн хоббигоор хөвлөгддөг та бүхнийг ирж Монголын баг тамирчдаа дэмжихийг урьж байна.